Хэдийгээр ингээд сэргийгээд явуулж ирсэн боловч тухайн компани бол за байгаль орчны менежментийн төлөвлөгөө батлууллаад сумаар бол батлууллаад ингээд явж байгаа. Байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд ер нь за бид нар бол бас хөндлөнгийн одоо шинжээчдийн зүгээс за бас ард түмний шаардлагаар бол сумын засаг дарга бол ажлын хэсэг байгуулсан. Энэ ажлын хэсэгт орж ажилласны үндсэн дээр бас хяналт хийж үзсэн. Нэгдүгээр байгаль орчны менежментийн төлөвлөгөө нь бол боловсруулахтаа за одоо тэр төлөвлөгөөг боловсруулах журам гэж яддаг. Засгийн газрын одоо 153 дугаар үлээв тогтоолоор батлагдсан. Тэр журмынхаа хэд хэдэн зүйлийг бол зурчсан. За тухайлбал тэр төлөвлөгөөг боловсруулахын тулд байгаль орчны үнэлгээ, наривчлалын үнэлгээ хийгдсэн. За наривчлалын үнэлгээгээр тогтоогдсон. Тэр эрсдлийн хүчин зүйлүүдийг бол үнэлж тэр төлөвлөгөөнд бол заавал тусах хэрэгтэй байх жишээтэй. Гэтэл бол наривчлалын үнэлгээгээ одоо боловсруулаагүй батлаагүй байхдаа тэр төлөвлөгөөг боловсруулаад сумын одоо засаг даргаар батлуулсан. Сумын засаг дарга нь иргэдийн төлөөлөгчдийн хорлолтоо мэдэгдээгүй. Сумынхаа одоо ажлын аппаратанд мэдгэдэггүйгээр ганцаарчсан байдлаар тэр төлөвлөгөөг баталсан гэх зэргээр зөрчлүүд бол бас байдаг ажиглагдсан. Энэ талаар бид нар бас тухайн одоо газрууд нь зөвлөмж өгсөн байгаа.